Бусад мэдээний дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ оюу талбай төслийн яриа хэлцээртэй холбогдуулж Рио Тинто компани гүйцэтгэх захирал Якоб Ставс Холлон болон бусад төлөөллийн хүлээ авч уулзалт хийлээ. Энэ үеэр ерөнхий сайд Оюун Эрдэнэ оюу талбай ардын ашиглалтанд Монгол Улсын ирэх ашгийг хангуулах тухай Улсын хурлын 2019 оны 92 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангаж яриа хэлцээ тодорхой үр дүнд хүрэх шаардлагатай байгааг онцоллоо. Тухайлбал гүний уурхай бүтээн байгуулалтын зардал хэтэрч хувцаа хойшилсан асуудалд Рио Тинто компани хариуцлага хүлээж шаардлагатай нэмэлт зардлыг санхүүжүүлэх ёстойг анхааруулж төрийн эзэмшлийн 34% ноогдох үрийн бүрэн тэйлэж Монгол Улс тус төслөөс ноогдол ашиг авах нөхцөлийг бүрдүүлж ажиллах хэрэгтэйг дурдлаа. Мөн байгуулагдсан цагаас хойш маргаан дагуулдаг Дубайн гэрээ буюу оюу толгой төслийн гүний уурхай бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөг ойр үед цуцлахад Рио Тинто компани анхаарах. Цаашдаа оюу толгой төслийг харилцан ашигтай Монголын ард түмний ирэх ашигт нийцсэн нөхцлөөр хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүлж ажиллахыг Рио Тинто компани сануллаа. Мөн Монгол Улсад ирэх үрөгөөж 2010 оны техник эдийн засгийн үндэслэж гарах нь зөв гэлээ. Рио Тинто компани гүйцэтгэх захирал Якоб Ставс Холлмын зүгээс Монгол Улсад үйл ажиллагаанд анхаарч аливаалах ил тод нээлттэй хамтарч ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлж, харилцан итгэлцэл суурилсан хамтын ажиллагааг шин төвшөнд хүрэхэд бэлэн байгаагаа илэрхийллээ. Ерөнхий сайд Оюун Эрдэнэ өмнө нь буюу 2020 оны 12 дугаар сар засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаа үүрэг гүйцэтгэж байхдаа засгийн газрын ажлын хэсгийн ахлагчийн хувьд Рио Тинто компани гүйцэтгэх захирлаар тухайн үед дөнгөж томилогдоод байсан Якоб Ставс Холлмтой цахим уулзалт хийж оюу толгой төсөлтөд холбогдуулж засгийн газраас байгуулсан ажлын хэсгийг ахалж авах хугацаанд баримталж байсан бодлого байр суурь огт өөрчлөгдөөгүй гэдгийг илэрхийлж байсан бөгөөд за энэ удаагийн уулзалтаарч мөн байр сууриа нотлон хэллээ. Одоо Улсын хурлын 2019 оны 92 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах хүрээнд байгуулагдсан засгийн газрын ажлын хэсгийн хууль зүй дотоод тэргийн сайд Нямбаатар ахлан ажиллаж байна. Дараагийн мэдээ: Шүүхэн сахилгын хороо